Явлаа юу? За, жимсээ авъя. Пиво бас аваад тэгээ хүргэж өгчөөд машинаар явах юм уу, алхаж явах юм уу? За, талхаал гайж баг юм чи. Миний хувцсыг бид тэр Ямар хувцас өмсөх юм? Нөгөө нэг ирвэхэ зангиатай юм. Тийм ганган явах юм уу? Тэгээд хүмүүс чи ганган их юм шүү. Би юу өмсөх юм? Надаа өмсөх юм олдохгүй байна. Юу гэсэн чи нөгөө өчигдрийн харуулад байсан юм. Одоо тэгээд чи тэгээд хүмүүсээ тэр цагт нь ирвэр гэж ямар юм. Би бичсэн шүү дээ, тэгээд ирэх нэрээ. Цаадах чинь тэгээд ирэхгүй юу? Бичсэн шүү дээ, ирэх байлгүй дээ, бая амралтын өдөр юм чинь. Би ингээд юу яамаар байгаа байхгүй, хумсаа будуулаад. Илүү нөгөө юу авах вэ? Цүнх. Ингээд хаадаа надаас бусд ингээ хумс мумсаа будуулаад маникюр педикюр хийлгэсэн. Ингээд миний ингээ хумсыг хар л даа. Нүүр мүрээ будуулаа өвчөө орно. Юу? Өчигдөр тэгээд яа гэж. Аа, тэр хумс хумсаар яад юм тэр ямар тэр байгуулсан шиг. Гэхдээ ядаж өсчөө ороо нүрээ будуулчих л та. Одоо яаж амжтыг тэгээ би ингээ яваад ирсэн эхэлж байна. Өчигдөр тэр Би ядаж нэг цагаан палаад авмаар байгаа байхгүй. Энэ хардсан скриншот хийсэн зургийг ингээ авцсан байгаа. Бичлэг хийгээд байгаа юм юу? Үгүй ээ. Аа, жимсээ авсан юм уу? Авчлаа. Аа, за. Одоо тэг хаана байгаа юм? Одоо би хаагас дөнгөж авч тэгээд нөгөө ресторан руу авчиж өгье дөө. Аа, гадаа ямар байна? Одоо гай дулаахан байна. За. Боко би юу яамаар байгаа байхгүй юу? Ингээ маникюр педикюрээ хийлгээд нүрээ будаа үсээ будуулчмаар байгаа байхгүй юу? Вакс ч төвөг өөрөө л аргалчих. Тэгээ надад нэг 250 300 мянган төгрөг хэрэг болоод тэгээ чи надад одоо гял шилжүүлээ тэгэл. Юу яа? Тэгээ одоо амжихгүй шүү дээ одоо шүү. Үгүй ээ, энэ манай байрны доор нөгөө очергүй одоо өдөр өглөө дөнгөж ажлаасаа ирж хүнгүй байна гэж чинь би тэгээ цаг авчлаа. Тэгээ гял Юу сүртэй энэ хүн яа. Одоо тэгээд нүцээ авчихсан. Юу үдээ? Ядаж тэгвэл үсээ засуулъя. Зүгээр байна өчтөй гоё. Ям палааж яах вэ? Палааж нөгөө өчигдөр чи үзүүлээд байсан дээ өсчөөд шүү дээ. Тэр чинь өмнө нь өмнөх жил дээр өмссөн шүү дээ 14 5 онд. За зэрэг данжаа хүн байхгүй байх чи бүгд тогтоо тогтоо тэгээд тогтоо. Мартсан уу? Йоо, чи тэг газ хүрээ дээрээ би ядаж нэг юм руу нь ормоор. Би аагүй тэгээ чинь одоо ихсээр чи тэр одоо тэр микрофон юм юм үзээ нөгөө ажил байна наа чи амаачихгүй амжихгүй гэж. Газ хүрээд ирэхгүй. За ихтэй би жимс өгөх юм. За угаасаа амжихгүй. За. Тэр яг наадахны чинь лазер аймаар үнэтэй юм байна. Одоо бараг нэг одоо нэг жижигхэн хохорхой чинь бараг 10 сая болох юм байна. Бүр үнэхээр яг юу н оргино. Бүр тийм аймаар уу? Тийм. Гэхдээ ерөөсөө аймаар гоё арьс чинь жигдлэх юм байна. Монголд бас нэг өндөр зүүнний лазер гэдэг хямдхан юм бичсэн байсан шин. Хэд гэж байна? Шинэ технологи. Хэд гэж? Тэгэхээр хүмүүс гоё сариугүй болсон. Худлаа. Тэгээ тэр харахгүй арьс гэж байна. Тэгээ би Амраагаас асуусан байхгүй юу? Нөгөө манай ангийн Амраа. За. Тэгсэн чинь за бүр яг үнэхээр ориг лазер бол бүр бараг тэрбум хэдэн зуугаар авчирдаг гэнэ. Солонгосоос. Тэгээд бараг 1 2 жил хэрэглэснийг авдаг гэж байна Солонгосоос. Тэгээ бараг ингээд нэг жижигхэн юм юу гэлээ 5 мм доторх нэг сорви 10 сая болдог гэж. Тэгээ тэрэндээ хоёр удаа ороод тэгээ ерөөсөө өстой аймаар гоё арьсны өнгө шиг гоё жигд болно гэж. Аймаар их тийм. Тэгээ чамд тэр наад хоёр том сорви чинь 20 сая, хоёр удаа ороход 40 сая. <laughs> Мэдэхгүй манай за бол. Тийм димий бодох бол. Өө тий, тэгсэн чинь тэр ах тэгдэг байхгүй. Би МИАТ-д ажилладаг л гээд идэв. Тэгэл чи хаашаа нисэхийн юу яагаарай. Надад хэлээрээ би өстө нисгэж чадна шүү л гээд байдаг байхгүй юу? Тэгсэн чинь аягүй их ирсэн байхгүй нэг хэсэг аймар олон ирсэн. Тэгээ манайхаа бүгдийг өөрийг нь надад би үздэг байхгүй. Тэгээ би бодлоо. Тэр ягаар хэлээд ичүүлээ та. Тэгээ бали явчихсан юм билүү гэж бодлоо. Ганцаараа бали явж байгаа ахыг хэлэхэд байгаа юм. Ахыг ч хоёр дээр л очт юу гэж ганцаараа явж. Ядраа болох юм болов уу? Билетнийхаа мөнгө авах гээд. Аа? Өгсөн мөнгөний авах гээд гэсэн чинь. Мөнгийг өгч захиалах юм байна. Үнэгүй нисгэнэ гэдэг байгаа шүү дээ. Хүүтэйгээ заваар болох гэж зүгээр. Хүүтэй заваараад бүр заваарсан болох юм шиг шүү. Тэгсэн чинь яг хажууд хүүгийнхаа билетийг бичүүлсэн байх уу? Тэгээ штэ тэгээ хүү чамаа гэсэн заваарсан болохгүй. Тэгвэл тэгэл юу яан штэ. Тэгэл баян залуу юм биш таа. Нас нь хэр юм тэгээд. Хүү нүү 20 20. Тэгэл хүүгийнхаа билетийг бичүүлсэн байвал тэгэл онгоцноос буугаад л морил явчих. Мод яах юм залуу хүн байх чи дагаад. Дагаад явчихгүй гэдэг чи юу гэсэн үг юм. Хамт байл явчих юм уу тэгээ. Тэгэхгүй тэгэл ганцаараа л явах гэдэг. Тэр нэг залуутай тэгэл явчих. Тэгвэл багаар шилж билет бичүүлнэ. Наад чи очоод эхлээд байр суурь олсны дараа явсан тийш чи. Очсныхан дараа л явна шүү дээ. Тэгэхгүй наад чи очоод буудал авах юм юу авах гэж байгаа юм? Вилаа л түрээслэх. Вилла авчих юм бол боллоо. Одоо л явчих. Тэгвэл миний харсан чи явчих болно. Чи тэр бойл явчихсан дараа нэг явах шаардлага болж шүү дээ. Байна уу? Байна уу? Аа байна байна. Гарсан уу? Яг гарчаад гарчаад. Аа яг нэг юм асуух гээд. Юу? Би нөө юу яасан ахгүй дээр нэг Facebook-ийн нэг уралдаанд орсон юм. За. Гурван найзаа меншн хийгээд тэгээд нөгөө нэг тодорхой нэг коммент момент бичээд тэгээд нэг рандомоор азтан шалгаруулна гэсэн байсан байхгүй юу? За. Тэгээ Infinity гэдэг нэг гоо сайхны эмнэлэг байдийн۔ За. Тэрний тэгсэн чинь 10 сая төгрөгийн тийм юуг хожсон байна. За. Рандомоор. Тэгээ сая нөгөө хүмүүс над руу залгаж байна. За. Тэгээд нөгөө нэг 5 6хан юм хийлгэх боломжтой юм гэнэ. Юу байгаа юм тэгээд. Тэрэнд нь болохоор давхраа хийлгэх. За. Үс суулгах. За. Тэгээд хөх сойх. За. Тэгээд хөх хийлгэх. За. Нэг нь болохоор нөгөө өөх соруулах гэнэ. За. Тэгээ энэ таваас та сонголтоо хийгээд юу яачих гэнэ. Буцаагаад бид нарт хариу өгөөрэй. Тэгээд хагалгааных нь цаг магийг нэг сар гаргаж байгаад бид хэд юуг нь харж байгаад тавиад өгье гэнэ. Амар янзлах маслах байхгүй мó? Амар янзлах байхгүй. Тэгээ харин за давхраа бол угаасаа дэмий штэ. За өөх соруулахын сонгочих уу хайраа. Тэр ярьж байгаа л. Үгүй одоо харин 30 минут 30 минутын дотор хариугаа хэл гэдэг штэ. Хөхийг хичүүл яа тий. Хөх үү. Би угаасаа энэ жил жоохон таргалцсан байгаа юм чи өөхөө соруулаад гоё цагаан сараар гоё нарийнхан бэлхүүстэй дээл өмсөе л. За тэгвэл өөр юм өөр юм. Тэгтээ ингэнэ. Одоо нөгөө 10 саяас нь илүү гарах юм бол зөрүү мөнгийг өөрсдөө хийдэг гэнэ. За. Тэгэхээр харин одоо илүү гарвал тэр мөнгийг чи төлөх нь шүү дээ. Тэгтээ ерөөсөө чамд дарамт болохгүй хайраа. 5-аас 6 удаа тэгээ хүүгүүгээр хуваагаад төлчихдөг гэнэ. За. Тэгэх юм уу? За тэгвэл. Чи тэгээд өөх соруулахыг яг дэмжиж гин үү? За тэгвэл. За тэгвэл тэгээ хэллээ шүү за. Наа чи өөх соруулах чи одоо за. Хөхийг нь идэх үү? Үнийг асуухгүй хэд болсон бол тэгээд. За. Тайд хямдыг хэлэх юм уу? Өөрөө мэдэл хэлэхгүй. Өөрөө мэдээд чи ч гэсэндээ чухал байж штэ. Чамд гоё хөхтэй байх нь гоё юм уу? Эсвэл гоё нарийнхан бэлхүүстэй байвал гоё юм уу? За хамаагүй за. Хамаагүй за гэж тэгээд би нэг нь алийг нь хэлэх юм бэ? Чи харин яг юу хэлмээр тэрийг л хэлэх шүү дээ. Одоо ямар хамаатай. Дараа нь харин өөг соруулах нь ямар нэгэн болдсон болов уу? Эрсдэл нь хэр байд юм бол? Зүнх хөх хэлэх шүү дээ. Хөх чинь тэгэл Хөх нь одоо хэд болох юм бол доо. Үнийг асуухгүй юу? За. Үнийг нь асуугаад тэгээ хямдыг нь хэлэх юм уу? Хямдыг хэлэх. <laughs> Йоо. Чи мөнгөндөө гороогоод байгаа юм уу? За. За. Тэгвэл тэгээд би өөг соруулахыг хэлнэ шүү. Өө. Ямар тэнэг реакц вэ? Амраа. Наадах багасгач би нэг юм асуугаад тийм. Сая би нөгөө юуны үсчинлөө ярьсан байхгүй юу? Байрныхан. Тэгсэн чинь ингээд ах юм өнөөдөр яг өөрөө шинэ жилд явах гэж байгаа юм уу гинэ. Тэгээд би тийм гэсэн байхгүй юу? Тэгсэн чинь өнөөдөр яг нэг хоёр өнгөрөөгөөд нэг ийм сормуусны артист ирэх юм гинэ. Тэгээд ингээд бид нар нэг ийм юун дээрээ нэг бичлэг хийх гээ тэгвэл өөрөө юу яагаатгаач төхөө гинэ. Сормуус хийлгүүлж болно. Бид нар яг нэг хүн хайж байгаа. Тэгээ үсээ чи ингээд юу яагаад үгүй. Тэгээ бид нар ингээд нэг шинэ бүтээгдэхүүн оруулж ирээд тэр нь ингээд будаад 2 хоногийн дотор арилдаг будаг гинүү. Нэг тийм үсийг чи ингээд нэг жоохон тод өнгөөр будаад тэгээ нэг жоохон тайрж майраад нэг юм бичлэгэнд зориулаад хийгээд ингээд үгүй тэгээд шинэ жилдээ тэгээ явчихгүй гэдэг байгаа байхгүй юу. Тэгээ тэр нэг юм жоохон улаан дуу өнгө юм уу даа. Гэхдээ яг нэг 2 өдрийн дотор арилчихдаг юм шиг байна л даа. Тэгээ нэг жоохон ийм одоо ч бүр би чинь сормуус хийлгэж үзээгүй шүү дээ. 3D биш 6D сормуус дээр доор нь хийдэг гинүү бүр нэг аймар сормуус хийгээд үсийг чинь жоохон юм одоо 2 хоногийн дараа арилдаг юм байна л даа. Залгаж Үгүй. Тэгээд сормуусаа бол үнэгүй хийгээд үгүй юу мүү гэдэг байгаа байхгүй юу? Тийм л тавиагүй. Тэгээ аймар too much болж очих юм шиг. Орой. Тийм болов яах вэ? Улаан үстэй аймар сормуустай. 6D сормуус гинэ. Яах вэ? Тэгээ жоохон үсийг чинь ер нь бол ингээд нэг жоохон тайраад энэ нэг доод хэсгээр нь ингээд нэг хусчдээ штэ. Тэгэхээр арай ч муухай юм бол ямар ч байсан ингээд үгүй төхөө мөхөө бид нар яг хүн хайгаа хийж исэн гэдгээд таахан яг уу жоохон улаан үстэй 6D сормуустай явчих. Тэгэх юм уу. Гоё болох л тийм муухай хийхгүй. Тэгэхээр төвшөө нэрээ тэгээ бичлэг хийхээр чи миний зургийг нэрээ ил тавина гэсэн үг юм болов уу? Тийм юм шиг. Онигоо болох юм болов уу? Паблик. Паблик тавьчих болов. Тэгэхээр яаж тавих гэж байгаа юм? Мэдэхгүй нэг Өөрийнхөө үсчин дээр тавих юм уу? Сошиал тавих юм уу? Гэтэ өөрийнхөө үсчин дээр тавивал тэгэл тэр чи сошиал тавьчих л гэсэн үг үстэй. Паблик тохиргоотой л тавина үстэй тийм. Гэтэ юу яах вэ? Би ер нь улаанаар үсээ будуулж үзэж байгаагүй ш. Чи өөрөө ямар байгаа тэрийг хэл. Үгүй би тэгээд аа ингээд гайхаад тэгсэн чинь тэр будаг нь ингээд шинээр оруулж ирж байгаа будаг 2 хоногийн дараа угаагаад арилдаг гэнэ. Тийм будаг байд юм бол. Байдаг юм билүү. Тэгээд яг та 2 хоног ажилдаа явахгүй юм чинь. Тэгж л ойлгоод байна л. Гэхдээ яах юм бол танай найзууд цочих юм болов уу? 6D сормуустай улаан үстэй яваад орвол цочоочт юм болов уу амтан. Яах вэ? За чи хэлээ би эстэ мэдхээ байчлаа. Яавал дээр үү? Харин төсөөлөхгүй юм л даа. Яг гоё явуулах юм аймар too much. Яах вэ? Чиний давуу чанар юу вэ? Орлоо гэд. Тиймд яг орлоо гэдэг юм уу? Орлоо гэдэг давуу тал нь. Үгүй тэгэл гоё улаан үстэй 6D сормуустай. Давуу чанар. Тэгвэл сул тал нь юу байгаа юм төшөө? Харин сул тал нь одоо Too much гэдэг too much юм. За бичлэгэнд орохоор нь орно гэдэг те. Зүгээр үү? Харин. Тийм юм уу? За тэгвэл яа дийн үзчих үү? Чи өөрөө дуртай бол. Тэгээ ороо шүү дээ. Өөрөө дуртай. Бараг мөлцөн тухайн юм шийдэ. За тэгвэл орчих уу. Үгүй тэгээ өөрөө яг л орвол ормоор тэнгүүдээ чамаас нэг хүч хүсээд байгаа юм шиг. За тэгээ тийм. Орчих уу? Улаан ус 6 дэс ормоос шүү дээ. 6 дэс ормоос гэж ямар юм бэ? Нилээн л урт сормуус юм. Дээд доод л хоёулаа гинэ. Бүр аймар юм уу? Оруулж ирээ тайрчих юм уу? Хийлгсэн. За. Та. Та хоёр нэг их зураг үзээд их салхай ажээ тий. Нэг бол буцаа ухаад. Гэсэн чи яасан? Би чат чи уншсан шүү дээ. Ямар чат? Тэгээд зураг үзсэн тий. Ямар чат? Мессенжер чат. Ямар? Өвөр мэдж байгаа уу? Яг шүү дээ. Тэгээд чинь 3 2 3. Яг шүү дээ. Ой. Яа. Зүгээр амарч чинь. Яг шүү дээ. Нөр дандаа тэгсэн тий. Яг шүү дээ. Би уншиж Яа чи юу чат вэ? Таны чат хийж шүү. Би хүлээн зөвшөөрөхгүй. Ямар чат? Финиш. Хүлээн зөвшөөрөхгүй тий. Юу яриад байгаа? Баригдчихлаа шүү дээ. Ямар чат? Утсан дээр чинь нэг чат байдаг шүү дээ. Ямар вэ? Энэс чинь заавч мэдэх юм уу? Өөрөө мэдэж байгаа чинь. Юу юм? Юу юм? Өөрөө хүлээн зөвшөөрөхгүй юм уу? Юу яриад байгаа? Нэг хүнтэй чатлаад байсан шүү дээ. Юу гэж? Өөрөө мэдэж байгаа. Юу яриад? Яа. Тана маа. Нөгөө утас ухахаар хүнтэй чатсан баг тийм ээ. Буу гэдэг. Юу яриад байгаа? Аймар сайхан. Яа. Хүлэмжшүүргүй байхгүй юу? Яасан? Тэгээд л нэг охинтой утсаа солилцоод цааш хичээл зураг шидэлцээл хийдэг шүү дээ. Утсаа солилцоод зураг шидэлцээ тий. Тий. Хэнтэй. Нэг охинтой. Яг шүү дээ. Өө солио хийчихсэн шүү дээ. Яа мата. Ямар чат яриад байгаа юм? Би хүлээн зөвшөөрөхгүй юм тий. <laughs> Ямар чат яриад байгаа юм? Өдөр цаа хийчих ба. Хүлээн зөвшөөрөхгүй юм. Солио хийчихсэн. Юу юм бэ? Юу ямар чат яриад байгаа юм?